За сайн байцгаана уу энэ өдрийн мэндийг хүргэе. А энэ хуулийг бол дэмжиж байгаа. Гэхдээ бид нар бас яг энэ сүүлийн өнгөрсөн 30 жилийн алдаа оноогоо дүгнээд үзэхээр энэ 58-ийн 1-р зүйл дээр бол яг харахгүй бид нар ярилцах хэрэгтэй юм а. Яагаад гэхээр орон нутгийн төсвийн суурь зарлагыг улсын төсвөөс олгох орлогын шилжүүлэлт, улсын төсвөөс олгох санхүүгийн дэмжлэг буюу татаасыг хэлээд байгаа юм л да. Бид нар одоо орон нутгт бол төсвийн болон эдийн засгийн за мөн өөрөө удирдах одоо нэлээд том эрх мэдлүүдийг олох гэж байгаа. Тэгээ энэ бол зүг юм байна. А гэхдээ эргээгээд энэ төсвөө өөрөө авч явдаг тэр тогтолцоог бид нар бүрдүүлэх гэж байна л да. Улсын төсвөөс татаас үгдгийг бол цогсоомоор байгаа. Бүр онцгой тохиолдолд улсын хурлаар хилцүүлж өгдөг болох хэрэгтэй. Тэгэхгүй л орон нутгийг хизээч бий таахгүй. Тэгэхгүй бол энэ орон нутгийн засаг дарга нар, багийн дарга нар ланд 200 авч ундаг асуудал хизээч тасан зогсохдохгүй. Мөнгөхгүй юм байж ч төсвөн хизүүн юм өртлөө өнөөдөр ланд 200 аваад унаал явж штэ. Татаасыг зогсоож ийж орон нутгууд сайн дураараа одоо хүн амтай амьдрдгүй баг хүн амтай багуудаа нэгтгэх хэрэггүй орон тоогоо цөөлөх ийм үйл ажиллагаа явагддаг ч гэсэн штэ. Тэгээ бид нар бол ингээд зөвхөн эргэцүүн талаас нь орон нутгийн талаас нь сонгуулийн талаас нь бодолцоод энэ хуулийг ингээд ярилцаад яваад байна л да. Тэгээ одоо 15-1-16-аар концесс болон үнэт цаас гаргах эрхийг нь ингээд орон нутгад олох гэж байна л да. Тэгээ яг энэ дөр сангийн сайд вето тавих хэрэгтэй гэж байгаа. Игтэр эн чи одоо юу гэсгүй гэхээр лобби сайттай орон нутг бол үр тавиал дуртай ямаа хийчин. За тэгээ дараад нь мөнгөхгүй боллоо гэд улсын төсвөөс энэ мөнгөө төлүүлдэг юм л юмруу явах гэдэг шүү дээ. Тэг энэ дээр хариуцлагын юмруус юу ч байхгүй. Одоо тэр аймаг орон нутг гав гүшүүнд нэг минут өгье. Тэг энэ аймаг орон нутг баг сум одоо эдэр чи ингээд үрэнд ороод мөнгөө төлч дийлэхгүй болчихвол хин хариуцлага хүлээх вэ гэдэг юм чинь юу ч алуугүй шүү дээ энэ дэр. Тэг ингээд давтвар төлөгчдийн нуруун дээр энэ нэг баахан 200 авахулдаг. Баахан сонгуулийн амлалтаар сонгуульд ажилласан хүмүүсийг ажлын байраар хангадаг. Хэрэгтэй эрэггүй оронтоо бүтсээ данхаалгадаг. Энэ юм чи арилахгүй шүү дээ. Тэр бид нэрс хариуцлагын 1-р алуугаа, 2-р улсын төсвөөс олгох энэ датасыг бол энэ 58-ийн 1-р байгаа зүйл заалтаа бид засмаар байна. Энийг онцгой тохиолдолд улсын их хурлаар төсвийн байнгын ороогоор орж хилцдэг. Тим горимлуугаа явах хэрэгтэй шүү дээ бид нар. Хариуцлага өндөржүүлмээр байна. Энд дээр та бүхэн надад нэг хариулт өгөөч ээ. За, Сүхбаатар гишүүн хариулъя. За, Эрхэм гишүүн Ган Уйг гишүүний асуултанд хариулъя. За, энэ татаас орон нутгийн татаасгүй бие дааж өгөх тухай асуудал ярьж байна. Зөвөө. Ер нь бол орон нутгийг бие даах гол нөхцөл нь бол төсөв санхүү эдийн засгийн аж ахуйн үед бие даасан байх тухай асуудал байгаа. За бид нар бас захиргааны эрх мэдлийг шилжүүлж захиргааны бие даасан байдлыг хангах асуудлыг анхаарч байгаа. Гэхдээ энэ хуулийн яг энэ концепц бол таны хэлдэг энэ чиглэл рүү байгаа. Юу юм бэ гэхээр бид нар улсын төсвөөс бүгд хараат байна. Одоо манай энэ жилийн төсөв дээр харах юм бол нийслэл Улаанбаатар хот бусад 5 аймаг байгаа. 6 аймаг засаг захиргааны том нэгж бие дааж татаасгүй ажиллаж амьдарч байна гэсэн үг. Бусад нь татаастай. За ер нь бол яг бусад улсыг харьцуулах юм бол өнөө Герман ч гэсэн одоо 3 муж улс нь л үндсэндээ бусдынхаа дижээдсэн шүү дээ 16 мужтай гол том нэгжтэй гэхэд. Тэгээ зүгээр тэр утгаараа бол яг бусад улс орнтой харьцуулахад манай улсын юм бол дундаж орчимд явдаг. А яг судалгаагаар аваад үзэх юм бол манай орон нутгийн төсвийн бааз суур их сул. Энэ хуулиар бид нар бүр зөргөттэй сум дүүргийн татварын орлого дээр хамгийн одоо доктортой байдаг ямар орлогыг шилжүүлээд үхээр газрын төлбөр үл хөдлөнгийн одоо татвар тэгээд хүн амын орлогын татварыг аймаг нийслэл биш сум дүүрэг рүү өгчихөж байгаа. За ингэснээр юу болж гинөө? Ингэснээр сум дүүргийн авдаг татаа шилжүүлэх цаад утгаараа энэж доктортой орлого шилжүүлчихэж байгаа учраас татаа шилжүүлэх зогсоно. Дээр нь энэ орлогыг хураах бизнесийн идэвхжлийг тэнд дэмжих сонирхол бий болж байгаа юм. Энэ бол анх удаа хийгдэж байгаа том реформын юм алхам болж байгаа. За дээр нь бас аймаг нийслэлд бидний аж ахуйн нэгжийн орлогын дотор 40% шилжүүлнэ гэж байгаа.
Мэдээж одоо зарим төсөв татварын онцлог нийгмийн эдийн засгийн амьдралтад холбогдвол төрөүний бидний хэлдэг нэг хуулийн онцлог зохицуултыг зарим газар бол бас хийх шаардлага бол бий бусад хуулиараа. За одоо за Лувсан Цэрэнгийн хамглалаа байнгын орооны дараах нэмж хариулъя. За ган хоёр гишүүн ээ одоо энэ дор чанд гишүүн ингээд хилээд байгаа уг нь санаа нэг хэцүү байгаа да. Тэгээ хөдөөгийн сумдуудыг яаж бий дааж амжилтруулах уу, эдийн засгийн ямар хөшөөргүүдийг бий болгох уу гэд их зүйл дөө. Гэхдээ бид нар бас нэг жаахан өрсөн дээрээ бууж яг жаахан амьдрал бас ойлгох ёстой. Одоо шинэ саяны судалгаагаар бол 21 аймгийн чинь 6 аймаг нь л одоо төсвийн татасгүйгээр амьдарч байна шүү дээ. 330 сумын за бараг нэг 20 өрхгүй сум нь нэг өөрийнхөө орлогыг бүрдүүлж амьдардаг ийм л сумуд байгаад байна. Тэр юу юугүй одоо ингээд сумдуудын төсвийг одоо эн чинь бараг үндсэндээ 330 сумд амьдарч байгаа иргэдээ бид нар та нарыг хохих гээд тайж болохгүй л дээ. 330 сумын төсвийг одоо бид нар татаас өгөхгүй тухайн асуудлыг улсын хурал дээр татчих авчирна гэдэг бол өөр их төвлөрсөн эрх мэдлийг төвлөрүүлж байгаа асуудал. Тэгэхээр бидний энэ нэгжийн тухай хувь засаг захиргааны нутгийн төсвийг их хамглан дараад 1 минут нэмж өгье. Засаг захиргааны нутгийн төсвийн нэгжийн энэ хуулийн амин сүнс нь ерөөсөө тухайн баг сумдад дүүргүүдэд одоо ингээд тодорхой эдийн засгийн эрх мэдэл өгж байгаа. Энэ бол нөгөө саяны Сүхбаатар ажлын эсхийн ахлагчийн тайлбарсан одоо нөгөө татварын эрх мэдлүүд. Одоо хамгийн наад захын жишээ хэд бол би энэ жил улсын төсөв батлагдсан хамт батлагдсан малын үлийн татвар бий болж байгаа. Тэгэхэд одоо бараг үндсэндээ бол 60-70 тэрбум дөрөвний энэ боломжууд нь орон нутгатаа үлдэх ийм боломжууд гарч ирж байна гэж байна. Худаг усыг бид нар өнөөдөр хаана худаг ус гаргахыг их хурл дээр ярээ суугаад байж болохгүй л дээ. Хаан сургууль засахын дээвэр сонгох засахыг их хурл дээр ярээ сууж болохгүй. Тийм учраас ямар ч байсан нэгжийн тухай хууль ингээ батлагдаад амьдрал шалгагдаад ирэхт бол орон нутгийн маань өөрсдөө төсөө бүрдүүлэх, өөрсдөө татвараа тогтоох энэ эдийн засгийн хөшүүрэг, эдийн засгийн итвэх сонирхлууд нь бас бодитогоор бий болох ийм алхмууд бол хийгдэх байхаа л гэж бодож байна. За одоо Жамблын Гамбатар гишүүн асуулт сунна.